Эвэл турхан чи алтан цэцэгтэй алтан дэлгээд ирсэн амин сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан уламжлахаар ээжээ бурханлуун залгаж байна. Хайртай хөө мөнх бат бэрхэн бадам цэцэг охин содном балбар содном балжир хөргөн бат эрдэн нараас гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг зориулан уламжлахаар залгаж байгаа. Дэлхий төрүүлж өсөрсөн Зэнтэй мэрэгэн ээжигэм байхаа Зулан жаргал Сайн сайн байна уу? Сайхан хаварч ич байна уу та? Оо сайн. За, сайхан алтан цэцэг их ч юм уу? Тийм байна. За, таньда юуны юм алтан дэлхийд ирсэн 18 шин шиг шаргал өрөөлийн бэлэгдэлт өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг үний юм хүргье. За, гинтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Байна уу? Байна. За, хинээс илгээсэн болов уу гэж бодож байна та? Рам. За. Элсэн говийн ширхгийн тоогоор ижидэн бид дэндүү хайртай шүү. Эвэлсэн сүгтэн залгисан болохоор ижим нь та бурхнаас ч илүү халуун хэвлийд тань абилсан юм болохоор хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бөөгөр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан ижидэл бид очино. Өдий том болж хоод байхад өхөөрдөж ирээд л үнсдэг юм өөрийн эрэхгүй сэтгэл минь ялгарч өвөр дээр тань эргэлмээр болох юм аа. Элмэрэл цөм бурхан ижидэн дэндүү хэр хязгааргүй хэр хайртай ээжээ. Ээжигээ уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөр хайртай шүү ээжээ. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж таныгаа хүндэтгсэн таны үргэлжлэл хөө мөнх бат бэр охин бадам зэцэг охин содном балбар содном балжир хүргэн бат эрдэн нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг танд ирсэн байна. За тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай үргэлжлэл үр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг энэ мөчөд сонсъё. За хүүхдүүдээ эрүүлийн сад зэрэг гэсэн за. За тэгэлгүй яах вэ? Тэгээд эвэл турхан ижидээ нэгэн сайхан дуун цацлыг ижид минь баярын бэлэг болгож зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Би дөрийг минь сийсэн зээлбэрч ижидэн гоо үзэсгэлэнгийн нөртөө дуулж бүүвэлсэн дуучин ижидэн цагаан аялгууныхан нөртөө сэтгэлийг минь зурсан зураач ижидэн уран биернийхэн нөртөө сэрж хураалсан шөнүүдийг минь тооцвол буурал өснийхэн тоогоор өртөө өөр би хүнд чөргвэ өглөг буйны дээд тэнгэр ижидэн бүх зүйлд баярлалаа хайртай да ээжтэй өрсөн. Ашара намайг мэнцвилаа Аглаг дэлхий төрүүлж өсөрсөн Зэнтэй мэрэгэн ээжигэм байхаа Зулан жаргал тэгшрээд байх юм аа Үгний үзүүр урам нэмнэ Үеийнхээ сайныг өрөөдгөө Сэтгэлийн гигэн ачтай жигэн Сэрэд болохоо тантай байх юм аа Хайраараа намайг бүүвэлээ Хан хорвоод төрүүлж өсөрсөн Санаа имэж саатан суухад минь Сэтгэлийн сүгэ бэлгэлдэг ээжий Үгний үзүүр урам нэмнэ Үеийнхээ Шүтмэр их буянт ичидэн царибран шүтий ээжээ. Шүлгэлмээр агуухан ичиген хайрлаж, сүсэлмээр их бурхан ичиген хүндэтгэн дээдлэе. Бурхан дөш ичи тань залбирая, бусдыг биш ичиген шүтээ. Буянтэх хүн ичи таныгаа хайрлана ээжээ. Холын бурхадаас илүү ичидэн залбирая, хорвоод хүн болгосон ичидэн талархъя. Хожим харамсахгүйгээр амьдад нь ичи шүтэндэн уртнаас удаан жаргалыг өрөөж, амар амгалан сэтгэл, амар амгалан жаргалыг ичидэн бэлэгдээ. Бүхний дээд хүн ичидэн залбирая. Бүхэж болохгүй зүйлийг ичиген шүтээ. Бүгдээс илүү зөвхөн ичидэн хайртай гэдэг ахин дахин хэлье ээжээ. Нартай өдөр өдрийн тоогоор ичидэн залбирч хэлье. Нас насны их буянт ичидэн шүтээ. Нардад төрүүлсэн ичидээ ахин дахин баярладаг шүү ээжээ. Оддыг биш зөвхөн ичиген шүтээ. Ондоо биш зөвхөн ичидэн талархъя. Орчлонд агуу хүн та минь юм шүү ээжээ. Таньдаа өрс чинь дэндүү хайртай ээжээ. Та минь эрүүлэн сарвал сайхан инх явж мөнх жаргаарай. Урт насалж удаан жаргаж уужим сайхан энэ ертөнцийн уртын дуу шиг дэлгэр жаргаарай. Ээж хайртай шүү. Өрсөн таньда. Хайраараа намайг ухааруулаа. Хан хорвоод аргадж өсөрсөн. Хат тулсан жиндүү сэтгэлд минь халамж хишгээр ундаалсан ээжимээ. Үгний үзүүр урам нэмнэ. Үеийнхээ сайныг өрөөдгөө. Сэтгэлийн гэгэн ач тажиген сэрээд бодохоор таатай байх юм аа. Үгний үзүүр урам нэмнэ. Үеийнхээ сайныг өрөөдгөө. Сэтгэлийн гэгэн ач тажиген сэрээд бодохоор таатай байх юм аа. Сэрээд бодохоор таатай байх юм аа. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл үе удамд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа та баяртай. За. За. За сэтгэлийн сайхан бэлгийг ижи бурхандаа эрхэмлэн хүндэтгэн зориулсан өрсийнхэн буян зэв өнөмөхөд өөдөө дээшээ байх болтугай.